хувьсаа нааш орж ирж байна. Үнэхээр газар гэдэг бол хүн нийгмийн харилцааны одоо үнц байдаг болохоор маш эмзэг сэдвэл дээ. Ялангуяа бид нэр арчлын 30 жил одоо бүх хүмүүс өмчлүүл сайхан юм шиг л бодсон. Ялангуяа би газар өмчлөл дээр бол их буруу явагчлаа. Алдаа гарчлаа гэж утдаг юм аа. Монгол шиг өргөн удам нутгатай нэг хүн амд банагт газар нутгаараа дэлхийд нэг нойртой оронд бол заавал өмчлөх хэрэггүй байсан. Өмчлж явахад ингээд тэгшүүс байдал үүсэж байгаа. Одоо эрх мэдэл ойрхон хүмүүс дэд үсттэй газар юм уу дэд үсттэй ойрхон газар явчихдаг. Зүгээр жирийн иргэн бол уулын ороо дээр хөдөө газар авчичих шийтэй. Тэгээд эн чинь нэг заваа юм нь дөнгө төрсөн хүүхдэд газар өмчлөх болцсон. Тэр хүүхдийн өмнөөс нь эцэгхийн захиран зарцуул явчихдаг. Тэр хүүхэд 16 нас хурж иргэний паспорт авах үг нь бас 100 баталгаатай биш үү? Тэгэхээр энэ газар өмчлөлийн хуулийн багцуулд орж ирэхэд бол энэ болгоны цэгцлэх ёстой юм аа. Ядахтаа өмчлөлөөр өглөө гэхэд 16 нас хүрсэн иргэний паспорт авсан иргэн хүнд өгөх ёстой аахгүй. Тэрнээс дөнгө төрсөн хүүхэд аваад яах юм бэ? Энийг бид бол засах ёстой гэж боддог юм аа. Хоёрдоор сөрөг тал нь бол энэ тэндгүү таа бүхэн мэдээ дугуй зоочихсон шон хатгцсан байж байгаа. Эн чинь бол ингээ гадраа өмчлөлөөр автсан. Тэгээд хот төлөвлөлт дэд үс явуулахад маш их саад болцсон. Тэр олон хүмүүсийг нэг үрчлэн олж авах нь гэдэг хэцүү байх байхгүй болдог. Холбогддог утас нь өөрчлөгдсөн байдаг. Гэх мэт зөрөг талууд их гарч байгаа юм л да. Тэгээд энэ хөр их шивнэс асууя. Тэр орон сууцны иргэд сууцны байгаа иргэд доорх гадраа одоо хов төлөвлөлн аавна гэж байна. Ер нь 100% болоод одоо хүмүүсээс нь асууж саналд авчиж одоо ингээд хажууд нь барилга барих тэр орчмонд барилга барих үг зөвшөөрөл авахгүй л энэ бол бүтэхгүй л дээ. Тэр 100 дотор бол ч нэг бас эсэргүү бодолтой яач байсан хүний үгэнд ордгоо тийм хүн байна. Тэгэхээр энэ байдлыг энэ хуулийн төслөөр яа тусгаж байгаа юм бэ? Хөгжиж түрүүний хэлдгээр бас садаа болчихо гэсэн ийм болгоомжтой байна. Яг хөө тэр дуусаагүй барилгыг дээр бол одоо жишээ 50% нь хийгдсэн байхад үл хөдлөхийн 50% гэсэн юу ягаад гэрчлэг гаргаад бизнестээ хэрэглэх болохгүй юм бол байхгүй санагддаг юм а. Тэгэхгүй бол бас нэг бизнес өдөр төшөө болох уу. Энэ талаас нь бас харж байна. Тэгэхэд хуулийн хилцүүлгийн явцд бол энэ болгоныг бол бас сайн бид нэр үзэж чар судалж яаж бас энэ хуулиа явуулах зүйтэй гэж бодож байна. Яг энэ хөр гүшүүний хувьд сонгуул байхад энэ газрын реформ шинжилгээ хийн газрын хуулийн талаар өөрөө ярьж явсан хүн. Гэхдээ цаашдаа бид нар болоод газрын багц хуулийг яарлаа шахаж оруулъя. Одоо болохгүй байгаа засах зүйлүүдэд бол хамтарч засах хэрэгтэй шүү л гэж одоо хэлэх байх боддож байна. За баярлалаа. За үг хэллээ дээ. За энэ хөр гүш Батөмрийн энэ хөр гүш. За 1992 оны шинэ үндсэн хууль батлагдсанаас хойш сүүлийн 30 жилд болсон 30 жилийн хамгийн том реформуудын гарын одоо 5 гэж ярихгүй 3 хуруу гэж ярил би энэ газар хөвчлийн асуудлыг боддөг юм аа. Энэ бол эрхэрж байгаа Монгол Ардын нам Улсын Их Хурлд 2000 онд 72 суудалтай байхдаа хийсэн маш том реформ. За энэ газар хөвчлийг бол анх удаа түүхэндээ хийсэн. Урд нь хизээч манайх газрыг хөвчилж байгаагүй буюу газартай хувийн өмчийн харьцаа байгаагүй. Тийм учраас энэ шилжилтийн болон цаг хугацааны асуудлууд одоо байгааг бол би мэдж байгаа. Өнөөдрийн байдлаар манай улсад газраа хөвчилж авсан иргэдийн тоо 450 мянга орчим байна. За газар эзэмшиж байгаа иргэд бол нэг 500 гаруй мянга байна. Газар өмчлөж овсон болон эзэмшиж байгаа иргэдийн тоо бол нэг сая гаруй байна. За анх 2002 онд газрыг хөвчлүүлэхдээ таны хэлсэнчлэн 16 наснд хүрсэн иргэдэд зөвхөн нэг удаа газрыг өмчлүүлнэ гэдэг хууль гаргасан. Энэ хугацаа 3 жилийн хугацаагаар тогтоосон байсан. 2003 оны 5 сараас 2006 оны 5 сар хүртэл газар хөвчлийг нэг удаа үн төлбөргүй хийшүү. Үүнээс хойш бол дуудлага худалдаагаар авна шүү.
гэдэг гадар өмчлөлийн хуулийг гаргасан. За харамсалтай нь энийг сунгасаар хагаад одоо бид нэр үнгүй өмчлөх хугацаага 20 жилд 20 дахь жилдээ одоо орох гэж. За гадрыг хэдийгээр бид нэр одоо хувьчилж байгаагийн гол утга санаа бол энэ гадрыг эдийн засгийн хэрэглэнд оруулах. Иргэдэд өмчтэй болох, үн цэнтэй болох одоо ийм үндсэн санаа зорилготой. Яагаад хангалттай бидний аах бодсон шиг үнц нь хөрөхгүй байна гэдэг дээр судалгаа хийж үзсэн. Ингээд эхний дүгнэлт нь юу вэ гэхээр та нар энэ үнгүй өмчлүүлж байгаа хугацаагаа одоо болиоч гэж байна. Үнгүй нийлүүлэлтэд хийгээд байх тусам эхлээд үнгүй авцсан тэр газар чинь үнц нь өсөхгүй байж тээ. Энэ бол цэвэр зах зээлийн хувь. Эрэлт нийлүүлэлтийн хувьд үн тогтцдгийг бид бүхэн мэдж байгаа. Нийлүүлэлт чинь хязгааргүйгээр үнгүйгээр газар чинь байгаад байгаа учраас энэ эхлээд авцсан, хувьчлаад авцсан газрууд чинь үн ерөөс орохгүй байна. Үн өсөхгүй байна. Тийм учраас нэгдүгürt энийгээ дуусгаа гэж байгаа. Дуусах. За хоёр дахь асууд бол газар ба орон сууцныхаа бүртгэлийг нэг болго. За энийг бол би санхудаа хэлж байгаа юм бишээ. Энийг Нобелийн шагналт эдийн засагч Эрнандо де Сото капиталын нууц гэж одоо зохиол гаргаж Нобелийн шагналт хүртсэн энүүгээр. Улс орны хөгжлийн одоо гол үндэс суурь бол газар орон сууц байна. Монгол улсад ирж итгэл тавьж ясаа. Эрнандо де Сото өөрөө ирж. Ингэж яхта хэлж ясаа. Танаа энэ гэр хорооллын газар чи юу оюу толгой юм бэ шүү дээ. Ийм их хөрөнгө байж шүү дээ танаа энэ чинь. Энийг одоо та хүн бүртгэхэд ингээд ингэх юм бол танаа одоо эдийн засаг хөгжнө гэж байна. Энэ бас үр шимээ өгж байгаа. Тухайлбал манай одоо миний сонгогдсон Баянзүрх дүүрэгт бүтэн хороо байна. Хувьчилж авсан хашааны газар аа. Шин 2 1 3 өрөө орон сууцаар солиод орон сууцанд орцсон иргэд олон мянга байгаа. Бүтэн хороо иргэд байгаа. Энэ бол газар хөвчлийн үр дүн гэж би боддог. Тэр өмнө ямар ч бүртгэлгүй байсан, өөрийнх нь өмч биш байсан, үн цэнгүй байсан. За ганц үргэн тэмүүлэн гэж шүү.